Мэдлэг 7 сарын 4 хөлийн хурууны үзүүрээс зулаагаа хүртэх бүхнийг хэсэгчлэн маш нарийн судалж үзлээ. Гэвч энэ бол би гэж нэрлэж болох тийм би гэдэг зүйлийг огт олсонгүй. Тэгвэл би хэмээн оршиж буй энэ нь том хэн юм бэ? Удалаага энхүү үргэлжлүүлэн боджээ. Дааныг алимны үр жимс рүү жихэж багтаахаас ч илүү хязгааргүй мөн чанар ба дээд биеийг сэтгэл дотор чихэн багтаах ямар ч боломжгүй юм. Өөрийгөө хязгаарлах үйл явцаар дамжин ойлголт болон хүртхүйд баригдсан ухамсарыг сэтгэл гэж нэрлэдэг. Энэ бол мунхаг байдлын үр бөгөөд би үүнийг хүлээн зөвшөөрөхгүй. Би хэмээх мэдрэмж буюу эго нь ердөөл хүүхдийн шиг мэдлэггүй ойлголт бөгөөд үүнийг ирж хайдаггүй хүн л түүнд итгэдэг. Маш нарийн судалж хөлийн хурууны үзүүрээс зулаагаа хүртэл бүх зүйлийг ажигласан боловч энэ бол би байна гэж хэлж болохоос юу ч болсонгүй. Би гэж хэн бэ? Би бол мэдлэг эсвэл танин мэдхүн объект биш. Мөн хувийн онцгойгоос буюу эгогоос ангид бүхнийг түгэн тархсан ухамсар юм. Би бол хуваагдшгүй, нэргүй, өөрчлөлтөд ордоггүй, нэгдмэл болон олон янзын байдлын бүхий л ойлголтоос ангид хэмжигтүүнээс жижиг ба том гэх зүйлээс даван гарсан бөгөөд түүнээс өөр юу ч үгүй тэрхүү зүйл юм. Тиймээс уу гашуугийн их сурвалж, зовлонгийн их сурвалж болсон сэтгэл би чамайг орхиж байв. Мах цус яс зэрэг орших энэ биед хэн энэ бол би гэж хэлэх вэ? Ухаандаа мах цус яс зэрэг орших энэ биед хэн энэ бол би гэж хэлэх вэ гэж байгаа. Хөдөлгөөн бол эрчим хүчний мөн чанар. Сэтгэх нь ухамсарт төрөлхөөс заяагдсан. Хөгшрөлт болон үхэл бол бие махбодын зам. Тэгвэл хэн энэ бол би гэж хэлэх юм бэ? Энэ бол хэл, эдгээр нь чих, энэ бол хамар, энэ бол хөдөлгөөн, мөн эдгээр нь нүд юм. Тэгвэл хэн энэ бол би гэж хэлэх вэ? Би эдгээрийн аль нь ч биш. Мөн сэтгэл чийч биш. Эдгээр ойлголтууд ч биш. Би зөвхөн цэвэр тунгалаг хараат бус хязгааргүй ухамсар. Би бол энэ бүхэн эсвэл би гэж үгүй гэдэг нь хоёулаа нэг л үнэний илэрхийлэл бөгөөд үүнээс өөр ямар ч үнэн үгүй. Харамсалтай нь би маш удаан хугацаанд мунхаг байдлын золиос болж иржээ. Гэвч азар би миний өөрийгөө танин мэдэх мэдлэгийг хулгайлсан тэр зүйлийг олж мэдлээ. Би дахин хизээч мунхаг байдлын золиос болохгүй. Уулын орой дээр суух ууланд харьяалагддгүй адил би зовлонтой холбоотой мэд санагдавч үнэн хэрэгтээ түүнээс хамааралгүй билээ. Өөрийгөө танин мэдэх мэдлэггүй байх үед эго мэдрэмж үүссэн. Харин одоо би эго мэдрэмжээс чөлөөлөгдлөө. Би мах бод мэдрэхүй болон бусад зүйлс оршиж л байг. Эсвэл мөхөг надад тэдэнтэй ямар ч хамаарал үгүй. Мэдрэхүй нүд гэх мэт өөрсдийн сайн сайхны төлөө зөвхөн өөрсдийн объектуудтай холбогдохын тулд оршдог. Энэ бол би эсвэл би харж байна гэх мэтээр төөрөлдсөн тэрхүү би хэн юм бэ? Эдгээр нүд зэрэг нь өмнөх нөхцөлбөл байдлаас шалтгааллахгүйгээр өөрсдийн объектуудыг зам ёсороо харж эсвэл мэдэрдэг. Тиймээс хэрэв үйлдэлүүд сэтгэл нөхцөлбөл байдалгүйгээр аяндаа хийгддэг бол тэдгээрийн туршлага нь цэвэр ариун байж өнгөрсөн үеийн аз жаргал
эсвэл зовлонгийн дурсамжаас ангид байх болно. Иймд мэдрэхүй минь дурсамжинд саад болохгүйгээр үүргээ гүйцэтгэг. Энэхүү дурсамж эсвэл сэтгэлийн нөхцөлгүй байдал нь үнэн хэрэгтээ бодит зүйл биш. Энэ нь хязгааргүй, ухамсараас ялгаагүй бөгөөд түүнээс үл хамаарах зүйл биш. Тиймээс түүнийг ухамсарт дахин сэргээхгүй байх төдий л амархан сарниулж болно. Тиймээс сэтгэл минь олон янзын байдлын тухай энэ ойлголтыг орхиж, хязгааргүй ухамсараас тусдаа бие даасан гэх өөрийн чинь бодит бус байдлыг ухаар. Энэ бол чөлөөлөлж юм. 7 сарын 4-ний мэдлэг өндөрлөөд 7 сарын 5-ны мэдлэг. Санскрит их орчуулга нь тиймээс энд орших болоод эс оршихуйн өөрчлөлтөд ордог бие гэж нэрлэгдэх зүйл үнэндээ үгүй. Бие бол эго үгүй. Бие гэх төөрөгдөлгүй мөн чанартай атал миний хувьд хинтээ хэрхэн ямар нэгэн холбоо хамаарал байж таарах вэ? Удаалагаа ийхүү үргэлжлүүлэн боджээ. Үнэн хэрэгтээ ухамсар нь нөхцөлдөж баригддаггүй. Тэр нь хязгааргүй бөгөөд хамгийн нарийн атомаас ч илүү нарийн шинжтэй тул сэтгцийн нөхцөлдмөл байдлын нөлөөнөөс гадуур оршдог. Сэтгэлийн нөхцөлдмөл байдал. Сэтгэл нь бие хэмээх эго мэдрэмжинд харин тусгагдсан ухамсар нь мэдрэхүйд оршдог. Үүнээс үүдэн ухамсар өөрийгөө хязгаарлах төөрөгдөл үүсгэдэг. Үүнийг дахин мэдэрч бодох үед бие хэмээх эго мэдрэмж болон өөрийгөө хязгаарлах төөрөгдөл нь хуурамч юм гэдгийг ойлгодог. Гэвч бие бол эдгээрийн алинд нь ч хөндөгдөөгүй ухамсар юм. Энэхүү бие өөрийн мунхаг үйлдэлийн үр дүнд бий болсон ертөнцид үргэлжлүүлэн амьдарч л байг. Эсвэл түүнийг орхи. Бие бол эдгээрийн алинд нь ч өртөөгүй ухамсар. Ухамсар нь хязгааргүй бөгөөд бүхнийг түгэн тархсан байдаг тул төрөлтжүүгүй, өхөлжүүгүй. Мөн хэн нэгний өмчлөлт ч байдаггүй. Бүхнийг түгэн тархсан байдаг тул тусдаа оршихгүй болон амьдарснаар түүнд олж авах зүйл огтхонч үгүй. Төрөлт болон үхэл нь оюун санааны ухагтхуун бөгөөд жинхэнэ мөн чанарт ямар ч хамааралгүй. Зөвхөн бие гэх эго мэдрэмжийн тухай ойлголтыг тээж байдаг зүйл л баригдах, хүлэгдэх боломжтой байдаг. Жинхэнэ мөн чанар нь эго гэх мэдрэмжээс ангид бөгөөд тиймээс орших болон эс оршихуйн чамдад байдаг. Эго мэдрэмж бол утгагүй төөрөгдөл бөгөөд сэтгэл нь зэрэглээ мэд ертөнцийн объектууд нь идэвхгүй бодисууд юм. Би байна гэж хэлдэг тэр хэн бэ? Би махбод бол мах, цус гэх мэт зүйлсийн цогц юм. Харин сэтгэл нь түүний мөн чанарыг судлах үед замхан алга болдог. Ухамсарын өөрийн хязгаарлалт болон бусад ийм ойлголтууд нь мэдрэмжгүй, утгагүй байдаг. Тэгвэл эго гэж юу вэ? Мэдрэхүй нь оршин байж үргэлж өөрсдийг хангах үйл ажиллагаанд оролцож байдаг. ертөнцийн бодисууд бол ертөнцийн л бодисууд юм. Тэгвэл эго хаана байх вэ? Байгаль бол байгаль бөгөөд түүний шин чанарууд нь хоорондоо харилцан үйлчлдэг. Хараа ба гэрэл, сонсгол ба дуу чимээ гэх мэт мөн оршин буй зүйл нь өөрөө өөртөө л оршдог. Тэгвэл эго хаана байна вэ? Ухамсар бол жинхэнэ мөн чанар нь. Бүх цаг үед бүхэл бие махбодод хаа сайгүй бүгдийн дээд мөн чанар болон оршдог. Би хэн бэ? Би юунаас бүтсэн бэ? Миний хэлбэр дүрс юу вэ? Хэн намайг бүтээсэн юм бэ? Би юуг олж авч юуг орхих ёстой вэ? Тиймээс би гэж нэрлэгдэх орших болон эс оршихуйн өөрчлөлтөд ордог зүйл гэж огт үгүй.
Үнэн хэрэгтээ эго мэдрэмж гэж байхгүй байхад тэрхүү эго мэдрэмж хэрхэн хинтээ холбогдож чадах вэ? Ямар ч хамаарал холбоо байхгүй гэдгийг ийхүү ухаарах үед хоёрдмол байдлын хурамч ойлголт үгүй болдог. Тиймээс цэнд юу л байна? Тэр бүхэн цор ганц сансар өгтргүй оршихуй буюу Брахман дээд бие юм. Би бол тэрхүү бодит байдал мөн атал. Би яагаад төөрөгдөлтөд зовх ёстой гэж. Цэвэр тунгалаг бүхнийг түгэн тархсан оршихуй болон цор ганц зүйл оршин байхад эго мэдрэмж гэгддэг зүйл хэрхэн үүсэх вүлээ? Үнэн хэрэгтээ ямар ч бодит мөн чанар гэж үгүй. Зөвхөн мөн чанар буюу дээд self би өөрөө л оршдог. Хэдийгээр хэн нэгэн бодисын мөн чанарыг үнэн гэж таамагласан ч тэр нь жинхэнэ мөн чанартай ямар ч холбоогүй юм. Мэдрэхүйгээр сэтгэлээр оршдог бол харин ухамсар нь эдгээрд хөндөгдөөгүй юм. Тэгвэл хамаарал гэж юу вэ? Тэр хэрхэн бий болдог вэ? Зүгээр л зэрэгцэн оршиж байгаа учраас хамааралтай гэж үзэх нь зөв биш. Чулуу болон төмөр саваа зэрэгцэн хэвдэж болох хэдий ч бие биетэйгээ ямар ч холбоогүй байдаг шиг. Үргэлжлээ 7 сарын 6-ны мэдлэг. Тэнгэрийн өнгө лугай адил бодит буссаар үүссэн энэхүү эго гэх төөрөгдлийг дахин хизээж санахгүйгээр бүр мөсөн мартаж орхих нь хамгийн дээр гэж би үзлээ. Тэнгэр тухтай хөх өнгө байдаггүй. Тэгээд энэ нь зөвхөн бидний нүдэнд харагдаж байгаа хуурмаг үзэгдэл гэдгээр нь зөвөрлөн би буюу эгог бодит бус гэдгийг л харуулсан санаа. Удалака үргэлжлүүлэн тунгаан бодсон. Энэхүү хурамч эго мэдрэмж үүссэн үед энэ бол минийх, тэр бол түүнийг гэх гажуудсан ойлголтууд бий болдог. Тэгээд энэ бүхэн нь хурамч эго мэдрэмжийн зайлмих болохыг олж харах үед эдгээр бодит бус ойлголтууд замхран үгүй болдог. Үнэн хэрэгтээ мөн чанараас буюу дээд биегээс өөр юу ч байхгүй. Тиймээс энэ бүхэн бол цор ганц сансар огторхуйн оршихуй буюу Брахман гэдгийг би ухаарч байна. Эго мэдрэмж гэж нэрлэгддэг төөрөгдөл нь Тэнгэрийн хөх өнгөтэй л адил. Энэ ойлголтыг дахин өөртөө тээхгүйгээр түүнийг орхих нь дээр. Эго мэдрэмжийн яг тэрхүү үндэс суурийг орхисныхоо дараа би амар амгалангийн мөн чанартай тэрхүү жинхэнэ биедээ амарч байна. Эго мэдрэмж бол эцэс төгсгөлгүй уй гашуй, зовлон шанал болон буруу муу үеийг их сурулж байдаг. Амьдрал үхлээр төгсдөг, үхэл нь төрөлт рүү хөтөлдөг. Харин оршин буй зүйл нь өөрийнхөө төгсгөлөөр тасаддаг. Эго мэдрэмжээр тэжигсэн ийм ойлголтууд нь асар их зовлонд хүргэдэг. Одоо би үүнийг олж авлаа. Би тэрийг ч бас авах болно гэх мэт бодлуудаас үүдэлтэй төвшүүрн мунхаг нэгнийг шатааж, зовоож, тарчлааж байдаг. Энэ байна болон тэр байхгүй гэх мэт ойлголтууд нь эго шиг хүнийг тайван бус байдалд оруулдаг. Харин хэрэв эго мэдрэмж үгүй болбол хурамг ертөнцийн үзэгдэл дахин саяолохгүй бөгөөд бүхий л шунал хөвцөс үүгээр эцэлдэг. Энэхүү орчлон ертөнцөнд бүтээгдэх ямар ч үндэслэлтэй гэх шалтгаангүйгээр би болсон лавтай ямар ч шалтгаан зорилгогүй бүтээлийн үннийг хүн хэрхэн хүлээн зөвшөөрч чадах вүлээ? Ваар савнууд өргөлж шаварт оршин байдгийн адил цаг хугацааны эхлэлээс л эдгээр бүх биес сансар огторгуун оршихуйд төрөлхөөс оршин байсаар ирсэн. Далай өнгөрсөн одоо ирээдүйд далайгаараа л байдаг шиг мөн тэрхүү ус нь төр зургийн давлгааны хэлбэрийг олдог шиг энэ бүхэн бол бүх цаг үед мөнхөд сансар огторгуун оршихуй юм. Би махбод гих тэр зургийн үзэгдэл хамаатуулан энэ бол би гих гэсэн мэдрэмжийг дээдэх хүн бол зөвхөн тэнэгэл хүн юм.